Тэнцэн гэж нөхөр таны багийн хүн буруу зүйл хийж байхад нь хийж ярьж байсан уу гэд. Гэхдээ залуу хүн би бол 25 та залууг орж ирээд бол ажиллахад бол их баяртай байсан. Үнэхээр ч бас тэр ирч хүчээр бол ажиллаж байсан. Үнэхээр бас энэ урс төр бол их сая бас их нөлөөлөө. Тэгээ өөрөө ч гэсэн бас ганц нэг зүйл дээр бол алдаа гарсан. Ер нь ажил хийж байгаа хүн л алдаа гаргадаг шүү дээ. Тэгээ тэр алдаагаа бас хэлээд ахтай бас бүтэрийг дайруулгачсан хажуугаар бас мөлен байсан. Тэгээд хариулж яваа тэр нь өөрөө ингээд ерөнхийлөгчийн сонгуульд нөлөөлнө гээл. Тэгээд дээрэс нь тэр нь ингээд өөрийнх нь бүр ингээд ар гэр эхнэр хүүхдийн нь хүртэл ингээд асуудал хөндөдөхөд залуу хүн бас дахиад мөлен тийм одоо эмоцтой шийдвэр гаргасан гэж харж байгаа. Тэгээд тэр орон зайг одоо нөхч ажиллах тэр бас ирч хүчийг авах энэ асуудлыг бид нар сэргийлэх газрынхаа хэмжээнд бол хийгээл явна. Тийм учраас бол тэгэл нэг нөхөр бүх юм буруу байсан гэдэг утгаар нь би бас харахгүй байгаа тийм. Тийм учраас энэ чиглэлийн зүйлүүд бол ингээд залуучууд маань өшөө бас туршлагатай хүмүүс маань ийм юмны хөшлөл өөрөө тухайн байгууллагын хувьд ч тэр хөл бөмбөгийн спорт юм шүү дээ. Баг дотор залуучууд ахмад тоглогчд байж байгаа багийн өөрийнх нь балансан сайхан бүрдэж гоё баг би болдог. Тэрнтэй адилхан төрийн ажил дээр ч гэсэн бас ийм чиглэл тийм багийн асуудал бол байгаа. Тэрэнд нь залуу хүний ирч хүч бас ахмад хүний одоо хурдлуулсан туршлага тийм ээ. Энэ зүйлүүд нь нийлж ажвал одоо жинхэнэ үр дүн гарна гэж ингэж байна.